Загас наадан Монголын сайхан охид байгалийн хөтөөгийн байсагтай хотоос гараад яваач хөтөөгийн байсагтай байсагтан замын өнө дотор би түн жахлан байсагтан оюуны хүчрхил дүртэн алсуу зам тол зам төлөвлөд явах бай зүгээр замаа товчлоцгой хүмүүс төсний гавь их хур намын тойрс өсөж өгдөггүй юм байла монгол хүн яаж ойрсон хамгийн сайхан газар нь аль вэ гэж асуу манаас хайртай хөрний минь хатсан цүлж сайхан угаасаа гоё хүүхдүүд шараастай том бүгстэй хангай газрын сайхны гян хамир хөвсгөл бүлгэртэй төстэй нүдэндээ жидгэхгүй байхмаараа баян үлгий манай газар кястнууд цошломтхоо гян хоол сайхны гян малас өрн мэдгүүдийн тарганы диваач хойдон жил бүгдээрээ буутайгаа явна таш турч нац төрч бортлоод нь сууж харсан юм шиг минутыг шүлхийг яаж тэгж битсэн бол дэлхийн дээвэр дээр гарсан юм шиг газар гацсан сонин сайхан дэндүү их энд багтахгүй ямар ч байсан мэт том их орны жив жижиг хүн хүү сэлхэр цаалий